Лээ залаа. 10K болсон байгаа. 10K. За. Тэгээд өнөөдөр 10K special-аар юу хийх вэ гэж бодож бодож за юу. Бүр бодоод хийсэн за юу. Аймар гоё сюрпризтэй. Бэлэн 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 байж байгаа. Байж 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 байж. 1 2 3 байж. 3 и. Та-даа! DJI Osmo Pocket 3-тай болсон байгаа. Алга туршлыг сонсъё. Сонсъё сонсъё. Яа, бид хоёр бүр аймар баяртай байгаа. Тэгээд аймар гоё камертай болохыг аймар гоё. Одоо л ингээ утсаар бичиж байна. Тэгээд яагаад ч юм утсаараа бичихэд болно л тэгэхээр 14 Pro таахгүй. Тэгээд нөгөө нэг back камераараа бичвэл угаасаа гоё нягтралтай. Гэтэ нөгөө өөрсдөө яг яагаад байгааг харахгүй болохоор аймар тэнэг юм билээ шүү дээ. Тэгэл зүгээр ийм front камераар бичдэг байхгүй юу? Тийм гоё юмтайгаа. Тэгээд диско задлаад ашиглаа үзсэн. Задлаа, үгүй задлаад бүр бүх юм ажиллуулаад тэгээд үзсэн. Ийм хөөрхөн жижиггээд. Дарж гинөө. Яа, чанартай юм бас санаа л өөр юм билээ. Энэ одоо доор батарей юм шиг байгаа. Тэ тэгээд энэ дээр ингээ бүх л юм байгаа. Бид хоёр золбаахын бичлэгийг аймар үзсэн байгаа. Аа энэ юм юм тэгээ бусад нэмэлт бас бичлэгүүд үзээд тэгээд дотроо зөндөө юмтай мэдээж. За хамгийн чухал нь гоё камера маань аа. Микрофон. Нэг микрофон те. Ганцхан байгаа. Одоо тэгээд тэгжээд нэг нь авна. Энэ бас аймар үнэтэй тангаараа. Тэгээ энэ бол угаас ингээд нөгөө юу хайрцагт ирж байгаа байхгүй юу? Одоо нөгөө хужаа мик чинь байхгүй. Байхгүй за юу. Бусдыг тайлбарлаад явах вэ угаас. Одоо гоё гоё камераараа бичдэг өө. Гоё камертай уулзъя. Пока. Байж тоо. Нэг л өөр харагдаад байна уу да? Өөдөөс нэг хөөрхөн харагдах юм. <laughs> За, ямар байлаа найзуудаа. Шинэ бичлэгтэй биш шинэ камертай болсон. Йоо, арьс мэрс өргөөрөө гараад үс мүс шар өнгөөрөө гараад яа яа. Одоо яг ингэж барьдаг юм байлаа. Ингэж бариад идэм билээ хүмүүс. Ахаа, бид хоёр одоо бас тэдний нэг тосоо. Тийм одоо ингээд гоё миктэй аймар гоё сонсогдох ёстой. DJI шүү дээ найзуудаа. За ингээд дараа нэг яваад. Утасныхаа камераас илүү бүр ориг дүр төрх юм гарч ирэх нь байна ерөнхийдөө. За одоо хөө э э нэг золбоо ахыг дөрөө чи золбоо ах бүр ингээл зэ. Э э э э. За одоо хамгийн эхний TikTok hack болохоор за энд ингээ үзүүлчихье. Oreo авсан байгаа. Oreo. За ийм гурыг авсан байна. Whipping cream хэрэгтэй байгаа. Тэгээд ийм whipping cream авсан байна. Тэгээ бас энэ Nutella хэрэгтэй. Nutella. За тэгээд талх хэрэгтэй. Талх хэрэгтэй. За тэгээд ахиад нэг hack байгаа. Гэхдээ тэрийг нь жоохон байж байгаад эдрийг хийж үзүүлье. Хийж үзүүлье. Одоо эдрийг хийцгээе. Тэгээ дуустал нь үзээрэй. Маш их Oreo байна. Гоё сонсогдож байна. Гоё сонсогдох ёстой. Би их тийм юм доороос бичүүлж байгаа юм сэний тий. Аймар юм хамаг давхар ирүү хамаг юм цулцгар булцгар юмнууд харагдаад. Нэг жижигхэн Би одоо хажуугаар нь хоолоо хийнэ бас яаж зүгээр суух вэ? Та нар Oreo дуртай юу? Би ч гэсэн дуртай. Кремийн агаас тий. Бүгдийг сайхан ингээд кремээс нь салгаадахъя. Бид хоёр чинь айгүй сониод. Бас мөнгөгүйгээ мэдэхгүй за. Бүр яагаад чинь камераа л солимоор санагдаад байсан за юу. Тэгээ мик зикээ солимоор байдаг. Мөнгөгүй одоо сургууль мургуулийнхаа төлбөрийг төлөх байхгүй энэ 7 хоногт. Өөж минь. Ой чи. Тэгчээд аймар сониг гээд авах уу авъя гээд авцсан. Хөө тэгээ ингэхүү ингээ гэж одоо шууд дор дор нь шидэ шидэ шидэл гусаа ичдэг. Би бол гүчүүжэн байхгүй дуусцаа ингээд хэлээд ах чинь л хүний үг сонсоогүй юм уу хайшин. Гүчүүжэн байхгүй юм уу гэд хүн урлаад ах юм. Авч үзээ. Хүний үгийг сонсдоггүй, нэг тэр зэрэгтэй нэг харин мэдэгдэж байгаа байхгүй юу зүгээр. 2 хоног хоёулахнаа бүр бүр новшилтлаа ажиллалаа шүү дээ бид хоёр. Яа, бүр ядраад өнөө өглөө бүр хичээл рүүгээ бүр ямаргүй л эс. Бүр ингээл хамаг бие хөндөөр бүр яаж босох вэ? Одоо ингээд Солонгост ирэх гэж байгаа хүүхдүүд маань нөгөө нэг хүн чинь нөгөө амьдралынхаа дандаа гоё сайхан жаргал, гоё сайхан юм мөчийг л одоо хаваалцдаг шүү дээ. Тэгэхээр одоо ингээд Солонгос явсан. Тэгэл гадаад яваал гоё болчихсон юм шиг бодож болохгүй. Ажлаа хийн, үнэхээр бүр шантармаар зөндөө уйлаад хэцүү шүү. Аймартай их шүү. Маш сайн сэтгэлийн бэлтгэлтэй ирэх хэрэгтэй. Тэгээ Монгол мөнгө чинь Солонгос мөнгө болохоор юу ч биш болчдөг шүү дээ. 2 3 бараг доошилж штэ. Энэ бол эцэг эхээсээ мөнгө авч амьдарнаа гэвэл одоо. Тэр шиг худлаа юм байхгүй. Монгол ч гэсэн тэнд хүмүүс амьдарч байгаа шүү дээ. Тэгээ бүлгүүд бол найзуудаа битгий загнаад байгаарай. Тэр Дубай шилэн дээр ямар их загнадаг та нар. Бүр бүгд орж загнаж байна. Сонин штэ зүгээр. Хүн алдчихж л онно штэ. Тийм сте найздаа. Битгий тэр нь стресслээ. Хөөрхөн царайндаа битгий үрчлээ нэмэлтээ. Би бүр эрэгтэй байсан бол бүр нэрээ октоодыг нэрээ уйлруулж байгаа дөө, бүр цэцгэн дээр нь цэцгэн очиж ургуулаа. Одоо ингээ гоё камертай болчихсон хүмүүс ч одоо алддаг юм байгаа дээ. Би чи ер нь угийн чанга дуутай хүн болохоор нэг муухай орилж сонсогдохгүй байхаа гэж найдаж байгаа. За, нэг иймэрхүү болсон байна. Одоо энийг нүдье. За, загтууртаа хийдэг газар болсон чи гүчүүжан байдаггүй. Гүчүүжандаа гарцгаая. Энэ хуруу яагаад өндөг нь улаан болчихсон. За, манай гадаахыг харуулъя. Анх л ингээл гарна. Эртэсээр. Анх сайн хөөрхөөс. Яг эндээ бас нэг шинэ байр юм аа. За, өнөөдөр TikTok hack хийгээд гоё мэднэ. За, нэг юм гүчүү авсан. Гэрлөө орсох татвартай эзэ. За, ингээд ногоогоо гэрчиж байна. Тэд бодоо шатсан мэ. За, сайхан нухаж байна. Тэгээ энийг бол уутан дотор хийж байгаад бүр сайхан сайхан илүү хүчээр нухаж бол болох юм байлээ. Би зүгээр эндээ ингээд нухчихъя. Нөгөөдөг чинь ер нь бол нэлээн юм бутарсан заяа. За, хутгаар хутгачлаа. Sorry. За, сүү байна. Одоо энэ сүүгээ ингэж хийгээд хийцэн заяа. За, дахиад жоохон хийх юм байна. Хэвтүүлч үү. Арай хэвтүүлчихсэн сүүг. За, дахиад ойроо нэмэх юм. За, одоо нэг юм нэлээн өтгөн зэ ингээ урсахгүй. Би харин нэг яг нэг иймийг үлдээчихээс ахгүй орой харин азаар систем мишээлийн албан ухаан арга ухаан гэж нэрээ үнэн аймар юм а нэрээ. За, тэгээд одоо нэг юм болчлаа. За, одоо дараагийнхаа үйл ажиллагаанд оръё. Одоо ийм калькын цаас биш ээ. Калькын цаас чинь мөнгөлөг цаасыг хэлдэг лөө. Ийм нөгөө цаасан энэ хэрэгтэй заяа. Тэгээ бас аймар тэнэг за. Энэ ийм одоо сав нь өөрөө цаанаасаа ийм одоо ийм хутгатай байдаг юм, нэг эртэй эмтэй байдаг юм билээ штэ. Тэрнгээр нь одоо ингээл харж байгаа л оо shit юм. Тасдаад авчт юм байлээ ш. Би аймар тийм дандаа хайчаар хайчлаад тэгшгээ. Манай найз залуу жоохон ууртай байна. Манай хүн Барсаа. Нойр хүрээд байна. Ямар юм? Харин өчигдөр орой ялч унтаж чадаагүй бид хоёр. Өглөө үхэл алцсан гэд хэлсэн тий. За, одоо заяа. Нөгөөдөхөө жоохон яаж байгаа штэ, bijүүлж байгаа штэ. Тэр хооронд нөгөөдөхөө. Нь аймар амархан аймар амархан за юу. Энэ болохоор Солонгосын нөгөө ую гээд сүүтэй талх гэх юм уу? Сүүгээр л хийдэг юм шиг байна. Яаж хийдэг л мэдэхгүй за юу. Тэгээ нөгөө солонгосчууд чинь нөгөө талхыг юм амттан гэж ойлгодог учраас ойлгодог гэсэн за юу. Ийм аймар ийм пүүлчгэн талхтай ийм зөөлхөн одоо ингээ хальт ингээд ингэчүүл бүр ингээд шолбоогоо юм нөрөхөө юм болчихоо за юу. За. Тос биш масло шүү дээ. За одоо энд масло хийх хэрэгтэй. А хараа галыг нь жоохон багасгах. Бэл би одоо энэ нөгөө тайлбар явж байгаа учраас. За одоо энэ талхаа энэ пүүлчгэн талхтай дандаа за юу. Тэр бид хоёр бол нөгөө уюу талхаа энэ жоохон чихэртэй байдаг за юу бас. Одоо энийг яадаг лээ эхлээд хэвийг аваад илддэг лөө. За одоо шууд Хэвийг авчаад илдэж штэ. Хэвийг авчаад оо. Авахгүй элдчихэд авна. За элдэн шууд. Өө тэр. Өө энэ жоох. Доор нь алчуур ихгүй бол манай гаманд жоохон гүйгээд идэх юм оо. Ширээн жоохон яагаад идэх юм оо. Өө сах гурил элдэж байгаа юм шиг. Сах оо сах сах сах. Одоо энд эхлээд яаж нүтэлээ. Та халбан гадагч хэрэг. Ээ за за. За манай нүтэлла харагдаж байна уу? За энд нэг иймэрхүү болно штэ. За ингээл нэг ингээд давхарлангуутаа одоо ингээ сайхан. Өө. За ингээл оо. Нэг гаманд За. Тэгээд За чи тар. Аа ингээд өө уул нь захын яахгүйгээр эвдэхгүйгээр за оо байж та. Яала. Нэг Нэг төлөв оруулж. Аа за ингээл за энийг авчээ. За эхний бүтээл бэлэн болоо. Хий. За энийг бол ингэж эвдэж болохгүй шүү. За дараахыг нь явъя. Дараагийнх нь би энэ зах дээр явъя гэж бодод байгаа юм. Чи илдээ ёо залмил зах илдээ. Элдэгдэхгүй халт угаасаа зах нь гарт юм шиг. За тэгвэл нөгөөх. Наадах. За нэг иймэрхүү халбага хэмжээд аваад ингээ сайхан. Өө цоолох тэнэг гар. За. За одоо минийр энэ хүн. За энийг энэ захаа яахгүй шүү яриа сүйтгэхгүй шүү. Өө за яаж ч байгаа сүйтгэдэг юм тий. Ээ наач нийлэг. За ямар хамаатай ямар. За одоо Балаасаа. Саад масло хийсэн байна. А тэр сүү хоёр дахь нь бол наалдсан байна. Хоёр дахь нь харин хийчих үү? Захаа. За. За. Жоохон. Оо энэ ёстой гоё бас яг ингэж авах байхгүй. Тэгээ дотор нь гоё. За нөгөө ч ёстой гоё болсон шүү. Өнөхөө. Эрүүлэх юм. Ийм хөөрхөн болцоо. Одоо эрүүлч тээ. Өө. Яа салгаж байна. Яа гар. Яа. Ваа. За. За. Энэ ер нь жоохон ингээд салцсан за юу. Тэг жоохон гоё crispy. Гоё. Гоё гоё. Ваа. Мм. Гоё юм, ёстой гоё. Гоё нэ. Бярай. 10 хэд үү? 18. 10-аас 9. Талхны зах нь үлдсэн штэ тэрийг хаяж болохгүй шүү за юу. Тэр нь дотроо. Ингээ өндгөө хийгээд өндгөөд эргүүлээд жоохон бяцлан хийсэн ч байхгүй байсан ч зүгээр. Тэгээд эргүүлээд өндөгтөө татгалгаж идчихнэ гэсэн үг за. Тэгээд тэрвээ тэргээд татгалвал тэр талхаа хаяж болохгүй шүү. Юу гэдэг билээ. Манай нэг үеэл нэг юм хэлээд байд юм аа. Ямар цамаа юм бэ гэдэг. Цамаа мэдчихгүй шүү та нар. Whipping cream. Одоо энэ чинь зүгээр whipping cream штэ. За нэг ийм юм байна. Зураа. Одоо энд ийм товчтой. Хүчтэй. За. За, тэрний жогоор миний гайхамшигтай croissant. Гайхамшигтай. Нөгөөд чи бүр ийм өтгөн болцоо. Альд амссан чинь ер нь бол ямар ч юугүй байна. Ямар ч сахаргүй байх чи бас сони юм биш үү? Өндөгний цагааныг шалгаж авангуутаа тэгээд жоохон миксердэж байгаа. Тэгээд дээр нь сахар нэмээд тэгээ ахиад сайн миксердээд тэгээд бас крем болдсон юм шиг байлээ. Болдгийн юм шиг байлээ. Тэрийг бол арай хийж үзээгүй. тэрийг гэхдээ яг дараа нэг хийж үзнэ. За. Морсотризол болсон байна. 와. 맛있게 먹겠습니다. Би одоо идэж үзүүлье. Ха-ха-ха-ха-ха. Төмс идлээ. Энэ чимээ гарахгүй маань. Одоо энэ бүр аймар голчтой. Яа, бүр Тэмүүлэг ойлгоорой, анх удаа ийм микрофон аваад тэрийгээ бүх юм дээр туршаад. Тэр чимээ гарах гээд байна. Аа, гоё наа, бүр ингээд ингээд бичээ амар байна. Гэтэ ингээд уугаад идэхээр аймар бас хоёулгүй бүдүүлэг байдаг шүү. Байдаг юм байна. Би маргад найзтай аймар загнуулж ирсэн. За. Бай. За найзуудаа, нөгөө нэг Oreo чинь би нөгөө юм шингэн болцсон, тэгээд болохгүй заа юу. Би фейлцэн нөгөөдхөө ингээд авч маа тэг хөлдөөсөн bijүүлэх гээд ингээд одоо ингээ авагдчихээн заа юу. Тэгээ яагаад юм тэр бичлэгэн дээр нь ийм сонин шингэн байсан материалаа ийм зуурамтгай байсныгаа яагаад юм нэг гой гөлгөр юм болоод гаргаж ирээ шууд илдсэн байхгүй юу тэр их чинь. Тэгээ би ямар гадуур ургамлын тосоор яалтай шинж одоо амт чихэрлэг юмыг. Тэгээд усаар одоо мэдэхгүй нэг болохгүй юм санагдаа. Тэгээд маслаар жоохон гаднахыг барих гэж үзсэн. Тэгээд нэг ер нь бол яг нэг юм тус болоогүй ч гэсэн нэг бол бүр бол нэмэргүй бол байгаагүй. Тэгээ юу ч гэсэн аргалаад ороогоотох за. Тэг би боллоо. Би боллоо. бүр Юу ч хийхгүй би. Дандаа бүр дандаа фейлдэнэ. Яшиг нөгөө тэнэг юм чи ийм болсон. Тэр ороомог мороомог аймар гоё юм болно гэж бодсон чи. Яа! Одоо энийг зүгээр хайр нөгөө оройныхан шоколадууд нь хаашаа шалах болсон юм. Нуул крем л болчих. Одоо энийг зүгээр хөлтэйгөө зүгээр жижигхэн хөөрхий бялуу болгоч. Тэгээ аймар гоё юм болгоч. Зээ юу. Зээ юу. I use 2 packets of Samyang Fire Sauce because I'm a psycho. And I've literally never cooked with rice paper wraps before, but I am obsessed with the texture. It's so much fun. And then so you put some cheese down, and then you put the noodles, and then more cheese, and then you wrap it up, and then I fried it in a pan so it would get like crispy, crunchy. And why was this like texturally the most amazing thing I've ever put in my mouth? Like the wrap is so crispy. Энийг би хийх болно. За, Убангаас ашиглах хэрэгтэй шаардлагатай нэг юм ирсэн байна. Энэ ердөөсөө амархан хоёрхон орцтой за. Ийм. Rice paper гэнэ. Rice paper. Тэгэнгүүтээ энэ юм гоймон хэрэг болно. За хамгийн эхэнд гоймоноо чанацгаая. Аймар. Энэ харна үнэн аймар халуун нугат. Би бүр идээд үхэл алдсан кайл. Та бүхэн авч идвэл зүгээр яг энийг л авч идвэл. Энэ бол яг тэгэл. Тэгээ би бол нэг дургүй маань бөмбөлөө бол бас нэлээн идээд талтай байдаг шүү. Бас ерөнхийдөө бол за энийг одоо усан тэгэл болгочихсон шүү. Юм байна. Гэл тавган дээр яаж байгаа л тэгэл усанд хийчих юм шиг байгаа маа. Ерөнхий харснаар бол за ингээд чи. Оо ингээл ингээ усын галт шүүмэр айдаал шүүхгүй юм уу? Ингээ байхгүй бас хатуу хэвээр ш. Халуун усанд хийх юм болоо? Халуун усанд хийх юм болоо? Зөөлрөхгүй байна. За ус жоохон ингээ тавиад орхих юм шиг байна. За энэ нэгэ жоохон байлгах. За энэ бол ингээ хайлт яац усанд хийчихээр ингээ дэвтээ зөөлөн болчихсон байна. За ингээ гоймноо чанаж гин, гоймон шанагдсан. За гоймныхаа худлагцыг асгалаа, усын шүүцэн. За гоймон ийм болжээ. Зүгээр нэг ёс бол ёс. Ерөнхий тест явъя. Аймар халуун. Оо. Макарена. Вау. Вау. Заран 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 заран. За амсаж үзэцгээе. Яа. Энэ дээр дороо чизнэ. Божи амт нь арай орж ирээгүй байна. Орж ирээгүй. А? Орж ирээгүй. Ялтахаж маа яасан. Одоо чиз нь орж ирсэн. Аюу, нэг хурдан тоологдохоор юм байна. Тийм ээ. Энэ нөгөө аймар халуун нөгөө гоймон штэ. Тэгсэн чинь гаднах нөгөө нэг юугаа айгу олон 2 3 давхар хийсэн учраас амтыг нь айгу зөөллөөд өгч чинь. Амт нь арай юм сул болоод өгч чинь гэсэн үг. Нүтэ го чизтэй гоё юм. Яг тэ бүр халуун ногоо дотор харыг хийвлээ. Тэгэхээр дотор нь маш их хурц амттай, маш аймар амттай гоймон хийжэл бүр аймар амт амттай юм. Нэг гоймонг өөхтэй идэж байгаа санагдав. Өөхтэй амт гэж нэг зүг зүг. Яг өөхнөс тийм бүр муухай амт байхгүй л. Энэ яг бүр гурван давхар болохоор тэгж магадгүй. Энэ хоёр давхар. Иймэрхүү. Гоё. Тоологдсон. Тэгээ угаасаа болохоор аймар цазгалан байсан. Хоол идчихсэн. Яг нэг махны бүлэнгэр байдаг даа. Махны бүлэнгэр ямар ч амтгүй идэхэд зүгээр тийм шарна биш. Идэхэд бол зүг. Тийм махны нэг бүлэнгэр байдаг. Яг тэр шиг юм байна. Тийм ээ. Цагаан өнгө. Дараагийн За найздаа нөгөө нэг юм чинь нэг элгийн юм болсон. Одоо энийг хараа энийг Тэрийг харуулчих. Нэг за дийдэ. За гой фокус. За. Мм. Хожижмээр л. Мм, маш Маштай. Тайван да. За. Мм. Байна. Гоё. Айгу ядарлаа. Тэгээд амлсан ясаар өнөөдөр бичлэгээ оруулах гээд бүр чардай чинь энэ. За тэгээд гоё шинэ камертайгаа гоё 10K special видео маань гоё байлаа. Тэгээд лайк дараа, subscribe дараа дэмжээрэй манайхаа. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр бай. Баярлалаа.